Дэдэнгийн найз охин хаалганд орчихсон гинэ. Хаалганд орохоос өмнө охиноо бөөд үзүүлмээр байна гээд. Чи эддээ. 17-т. Муу балиар л өвөрч. Оо чи. Оо талуурлажсэн. Хүнд эмээ басаад. Бод тач. Харин. Болохгүй. Юуч мэдрэгдэхгүй байна. Монгол төгөөр маань хэлгэнэ тэ. Одоо энэ жил төгсөх юм байгаа үстэй. Марччихсан уу? Яасый. Багшаа. Махарч.